Өдөр тутмын бурхны үг. Эрен үеийн туршид олон хүмүүс гансрал, гутралтайгаар дурмжихнаар энэ дэлхийгээс одсон. Мөн олон хүмүүс итгэл найдвар, итгэл үнэмшилтэйгээр энэ дэлхийд ирсэн. Би олон хүмүүсийн эрхийг зохицуулсан бөгөөд олон хүмүүсийг хол явуулсан. Тоо томшгүй олон хүмүүс миний гараар дамжсан. Олон сүнс үхэхстийн орн руу хаягдсан. Олон сүнс махан биетэй амьдэрсэн ба олон сүнс нас бараад дахин газар дээр мэндэлсэн. Гэхдээ тэдний хиндинч хизээж өнөөдрийн хаанчлалын эрөөлийг эзлэх боломж олдоогүй. Би хүнд маш ихийг өгсөн боловч тэр маш жаахныг олж авсан. Учир нь сатаны хүчний ширүүн дайралт нь түүнийг миний бүх эд баялгийг эдлэх боломжгүй болгож өргсөн. Түүнд зөвхөн ажиглах зул завшаан байсан боловч хизээж үүнийг бүрэн эдлэх боломжтой байгаагүй. Тэнгэрийн баялгийг хүлээн авахын тулд хүн өөрийн бие дэх эрдэнсийн санг хизээж олж нээгээгүй. Иймээс тэр миний түүнд хайрлсан эрөөлүүдийг алдсан. Хүний сүнс нь өөрийгөө миний сүнстэй холбодог эрхтэн биш гэж үү? Яагаад хүн намайг өөрийн сүнстэйгээ хизээж холбодгүй юм бэ? Яагаад тэр махан биеэрээ надад ойртож ирдэгч сүнсээрээ тэгж хийх чадваргүй байдаг юм бэ? Миний жинхэнэ нүур царай махан биенийх үү? Хүн яагаад миний мөн чанарыг мэддэггүй юм бэ? Миний уул мөр хүний сүнсэнд үнэхээр хизээж байгаагүй юу? Би хүний сүнснээс бүр мөсөн алга болсон гэж үү? Хэрвээ хүн сүнсний ертөнцид орохгүй бол тэр хэрхэн миний санааг ухаарч чадах юм бэ? Хүний нүдэнд шууд сүнсний ертөнцид нэвтэрч чадах ямар нэг зүйл бий юу? Олон удаа би өөрийн сүнсээр хүмүүсийг дуудсан. Гэвч хүн би түүнийг өөр ертөнц рүү хөтлөх болно гэсэн их айдастайгаар намайг холоос сажиглаж, надаар хутгалуулсан мэт аашилдаг. Олон удаа би хүний сүнсийг шинжилж шалгасан. Гэвч тэр үнэхээр хайхранжгүй хивээр үлдэж, намайг түүний гэрт нь ороод бүх эд зүйлийг нь хураан авах боломжийг ашиглахаас ихэд айж байдаг. Тиймээс тэр намайг хүйтнээс өөр юучгүй гадаа үлдээж хаалгаа бүрэн хаасан. Олон удаа хүн унаж би түүнийг аварсан. Гэвч сэрснийхэн дараа тэр нэн даруй намайг орхидог бөгөөд миний хайрыг үл тоомсорлон над руу бие барьсан харц чулууддаг. Хизээж би хүний зүрх сэтгэлийг дулаацуулж байгаагүй. Хүн бол сэтгэл хөдлөлгүй, хүйтэн цус тамтин. Хэдийгээр миний тэврэлтэнд дулаацдагч тэр хизээж үүнд сэтгэл нь хөдлөж байгаагүй. Хүн яг л уулын зэрлэг хүн шиг. Би хүн төрлөختнийг инхрийлэн хайрладгийг тэр хизээж үнэлдэггүй. Тэр надад ойртож ирэхийг хүсдэггүй. Харин зэрлэг араатны аюулыг тэсвэрлэн уулсын дунд оршихыг илүүд үздэг. Гэхдээ тэр одооч миний дотор хорогдохыг хүсдэггүй. Би ямар ч хүнийг албаддаггүй. Би өөрийн ажлаа л хийдэг. Хүчит далайн дундаас хүн над руу сэлх өдр ирэх болно. Ингэснээр тэр газар дээрх бүх эд баялгийг эдэлж далайд залгигдах эрсдлийг ардаа орхих юм.